За сайн найзуудаа өнөөдрийн влогоор влог тавтамжаар одоо 2 дугаар влог маань эхэлж байна. За өглөө уншихаас өмнө би танаас таны зөвлөлд уриалмаар. За энэ бол амийн тэмдэглэл. Энийг бас хөтлөөрэй гэж бодож байна. Яа тэгээд энэ дээр ингэх байхгүй юу? Өөрхөн унсан номыг ингээд хөтлөөд ямар утгатайг нь хэлээд сонцтой санааг ингээд бичдэг байхгүй юу? Тийм болохоор энэ намын тэмдэглэлийг бас аваарай гэж уриалмаар байна. За баярлалаа. За одоо би гоё үлгэр аж өгнө. Үлгэр ямар үлгэр вэ гэл байж байгаарай. Ахтаа хоёр гэд нэг үлгэр аж өгье. За эхлэе. Эрт цагт ахын дуу охинтойгоо аш муутай хойд ихийн хамт амьдрал суудаг байжээ. Хойд их нь хоёр хүүхдийг ямаг тавчин аль муутан үзэн адаар ихийн ааш аврыг ах トゥ хоёр төвчлгүй аглаг ойроо зогтжээ. Хоёул явсаар төрч ойн чулуун горхины дэргэд амарч суугаад тэндээ хонох болж гэн. Тэр хойд их гихч үнэндээ хон санаас шулан байжээ. Шулам им хүүхдүүдийн зогсны мэдээд өвдөс илгээж ойн чулууны горхийг таньдаж гин. Ах トゥ хоёр өглөө нь босдол ам жигтэйхэн цангасан тул горхины уснаас уух гэжээ. Тэгтэл хаанаас ч юм бүү мэд хин ч юм бүү мэд нэг хүний дуу гарч гин. Шулам аваа танилцсан уснаас бүү ууваас бүх болж хувина гэж хэлжээ. Охин үүнийг сонсоод анхааруулж ахтаа хэлэх гэтэл ах нь аль хэдийн ууцсан байлаа. Уусан доороо бүх болж хувирав. Охин хэдий айвч зориг зүрхээ чангалж хэлсэн ах минь сэлээ уужин тавь. Өнгө дүрс хувирвч өнийн сэтгэлд хувирахгүй. Амьд явхад алтан гарагнаас ус уух өдөр би. Нэг нь хүн нөгөө нь бог дүрст хэдий ч ах トゥ хоёрын сэтгэл салсангүй. Хамтдаа ач төрсөөр онцог хөлөрчээ. Нэгэн өдөр буг болсон хүүд хээрийн анчин тохиолдож өрөөсөн хөлийг харавчж гин. Шархадсан буг арай ядан давхисаар дүүлээ иржээ. Хань бугыг харавсан анчин араас нь мөшгсөөр очиж ах トゥ хоёртой учирч гин. Тэр анчин хааны хүү юм санжээ. Шархадсан бугыг инэлэн хайлан асрах охиныг тэр ханхүү үзээд уурч сэтгэлийн жолоо алдарч гин. Тэгсээр ханхүү охинтой гэлэж суугаад буг ахыгаа дэрэгтээс холдуулсангүй. Ойр бараанда аж төрөх болов. Онцог улирсаар хорон санаат хойд их бээр ах トゥ хоёрын ой тооноос алдуурч мартагдахад ойртов. Нэгэн өдөр шулам ийм хоёр хүүхдийн хаанд суугааг мэдээд авчгин. Мэдэж аваад хааны ордонд сэмээр ирж ах トゥ хоёрыг хорлохоор арга завшаан хайж явтал ханхүүгийн анч ноход шулмыг зөнгөөр таниад 100 завдсан сандарсан шулам хүн танигдахын оронд өөрийгөө танидаж орхижээ. Таны хүчээр шулам эмийн буу бие агаарт уусан өр мөргүй арилав. Хайдахын дүрт шулам им үгүй болохтой зэрэг охины ахад хүрсэн таны шид ч юм уу арилжээ. Энэхүү буг болсон хүү эргээд хүн бидий орж дүүдээ түшигтэй хүргэндээ нөмөртэй олон бүгдээр амар сайхандаа жаргаж гинэ. Баярлалаа. За одоо тэгэхээр энэ номноос ямар сургамж авсан бэ гэл. Одоо чи нэгэн сэтгэлтэй охин байсан байна. Ах トゥ хоёр айгуу тийм би биндээ айгуу маш ихтэй хайртай гэсэн үг. Тэгсэн чи ээж нь айгуу муухай ааштай хүн байсан юм л да. Хайд их нь. Сэж ээж шулан юм байна л да. Тэгэл ээж нөгөө ах トゥ хоёрт айгуу муухай ааш гаргадаг. Тэгэл ах トゥ хоёрын өдөр тэгсээ байгаа нөгөө ойлоо яваад алга болсон байхгүй юу? Тэгэл ээжээс тэдний нөгөө аман цангаад өглөө осоод
аман цангаадны голын горхин дээр очиод ус уухчихсан чи ингэнэ ханаач бөмбөд нэг дуу аваа гарсан юм байна л да. Хүүхдүүд нь битээ уснаас уу. Наад чинь шулмын танин ус. Энэ усаас уувал бууг олж хувна гэд охин үүн сонсоод ахтай анхаарал чиглэгчээс жаахан аль хэдийн ууцсан тэгээ бууг олцсон байхгүй юу. Тэгэл охин жага хамсаал ахтайгаа бууг ч гэсэн ахтайгаа хамт явж байсан ч нөгөө нэг анч нөгөө буугыг ахын нөгөө бууг олсон ахын нөгөө харагдсан байл та. Тэгэд санаанд уу. Тэгэд охин ингээл хатад туслаа бууг ахтайгаа ингээл бэжсэн чи нөгөө анч нь тэсэж чи нөгөө хааны ханхуу байсан. Тэгэд энэ хоёрыг өргөдөөд нөгөө дүүтэн гэрэлсэн байл та. Тэгэл гэлээдэжсэн чи нөгөө шулман тэдний хаанаа мэдээд тэгэд нэг тэгэл нөгөө тэр хаан туслан явсан баггүй юу. Тэсэж чи нөгөө зэрүүд нь шулман мэдээд шулмыг нөгөө хорох маягаар ихэд бол дайрсан байл та. Тэсэж тэгээд шулан мөгийн болоод тэгээд шулмын тэр таниудан бүгдээр алгуулад аханд ч гэсэн нөгөө муу тохиолдолтой буугалаа тэр ч гэсэн арилаад ахын жирийн нөгөө жирийн хүн болоод нөгөө байсан юмдээ болоод тэгэл дүүн ахаа тэвэл ах нөхөртөө амьдрал суудаг явуулжээ. За ингэ сайхан жаргасан байна. Иймэрхүү утга санаатай. Тэгээд энэ үлэрийн гол утга санаа ингээл энэ бол нинжин сэтгэл гэж агуу зүйл. Хайр гэж бас том агуу зүйл. Дүүн бол ах дүү хоёр бол үнэхээр бие биендээ маш хайртай тий. Хамгийн том бибидээ. Одоо тусаж авдаг туршигтай хүмүүс туршигтай ах дүү хоёр байсан байна. Тийм болохоор ах дүү хоёр битээ муудалцаарай. Бас бие биенийг гэмтэл орсон ч гэсэн ямар ч хамаагүй өвдсөн ч юм уу тий. Амар хачин болсон ч гэсэн ах нь дүүгээ хайрлаад дүү нь ахыгаа хайрлаад тэгэл энэ бол бие биенийг хайрлаж байгаарай. Хайр бол маш том өвчтэй зүйл. Тэдийн зүйлээс болоод ах нь нөгөө бууг болсон зүйлээс айлж дүү нь ахтайгаа амар сайхандаа жаргасан бас ханхүүтэйгээ. Иймэрхүү сургамжтай зүйлүүд байна. Тийм болохоор хүүхдүүдээ бие биенийгээ эвдээ сайхан найрсаж, бие биенийгээ хамгаалж, хайрлаж тий хүндлэж яваарай. Баяртай. Өнөөдөр нэг хэлэх зүйл байна. Бас нэг жоохон ихэд бол та нар TikTok үздэг үү? TikTok дээр шүү дээ. Камера гэж бичээрэй за. Тэгээд миний TikTok-ууд гарч ирнэ. Тэгээд таалагдсан мал зүрх дараарай. Баяртай. Тартай шүү. Нэрээ та нар ч гэсэн нөгөө ном их уншаарай. Би бас одоо номын төлөвлөлтөй болох гэж байгаа. Тийм болохоор хүүхдүүдээ сайхан амраарай. Баяртай.